би бас хэлж ирсэн. Би дархлаажуулалтын тухай хуульд хяналт тавих ажлын сэтгэс ажиллаж байгаа. За нөхцөл байдал дээр газар дээр очиж танилцахад ер нь эрүүл байгаа, ногоон бүсээ, нэн төрөн оо вакцинж болж аваач, тэндээр халдвар тархахгүй байх дээр анхаараач гэдэг хүсэлтийг тавьж ирсэн. Тэр хүсэлтийг чсэн би уламжилж байсан. Тэгэхээр энэ ажлыг одоо бүр цөөхөн ногоон бүсээ бид нэн даруй вакцинаар хангуул яасан юм бэ гэдэг юм санал хэлэх гэсэн юм аа. За бас нэг асуулт байна. Ковидоор нас орсон нэгнээ нутаглуулах энэ үйл явцт нь яаж явж байгаа болоо? Яагаад ингэж асууж байна вэ гэвэл цогцоос ялгарх хорт хий бодис маш ихээр байдгаа. Ковидоор нас орсон гэдэг ийм тоо мэдээл бас сүүлийн үед дурддагдж байгаа. Ийм хүмүүсээ хэрхэн яаж нутаглуулж байгаа юм болоо? Одоо тийм ээ моргийнхан болоод ийм зүйлүүчэд магадгүй тэр оршуулганд явж байгаа хүмүүс халдвар тахахгүй байх магадлал тийм ээ эрсдэл бас өндөр байгаа шүү дээ. Өнөөдөр халдвар суудлын үндэсний төвдөр бас ковид гарсан гэдэг энэ нөхцөл байдал тухаараа тогтоож байна. Тэр энэ бүхэн дээр бид нар хяналтаа чангахгүй бол бас эрсдэл байгаа шүү гэх хэлье. За ингээд вакцин олж ирж байгаа сангийн ям болон албадах ажлын хэсгийнхэн болоод гадаад харилцааны сайдд бас салбарлал илэрхийлэх нь зүйтэй байх. Бүгдээрээ вакцин тариулсан ч гэсэн бид нар бас халдвар хамгаалалт салхих ёстой шүү гэдгийг дахин дахин хэлхийг хүсэж байгаа. За асуултанд хариулт яамаар вэ? За жаргалман гүшүүний асуултанд хариулъя. За вакцинатор сувилагч нар болвол одоо мөрдөгдөж байгаа хууль тогтоомжийн хүрээнд болвол цалин улсаа бол аваад явж байгаа. За Дэлхийн банкны нэмэлт санхүүжилт энэ зээлийн өрөнгөөр хэрэгжих төсөл дээр бол цалин хөлс болон унаа шатхан хоол ундны зардлыг бол тусгаагүй байгаа. За ногоон бүсийг дархлаажуулах ажлын хувьд бол түрэн бас гүшүүдэлсэн одоо ялангуяа стратегийн чухал ачаалбагдaltaй уул уурхаан хиллийн бүсийн аймагуудад бол шинээр хүлээж авж байгаа вакцинасаа хангалт ихээр төлөвлөж байгаа. Үндсэндээ бол эх 7 хоногоос энэ дурдсан аймагуудад бол вакциныг түгээхээр төлөвлөлт бол хийгдсэн байж байгаа. За Содмын Чинзэрэг гүшүүн. За энэ Google-ийн дараа